Яаж амьдран даа? Насны ханьтайгаа учирлаа гэсэн чинь эмгээн шуламтай таарсан байна. Ижил хүйстэн. Сайхан царайнаас цаашгүй хүний сүг. Би жинхэнэ хайртайгаа учрах юм бол яг л сар шиг байна гэж боддог. Яагаад гэвэл сар хэзээ ч дэлхийгээс нүүрээ буруулдаггүй гэж би чамд хэлж байсан дээ. Дэлхийд дурлсан сар. Одоогоос 14 жил 7 сар 4 хоногийн өмнө би чамайг анх удаа харж байлаа. Тэгэхэд чи намайг яасан гэж? Найруулагч Баттулгын бүтээл. Дурлал бол гараас нь атгаад зүрхийн таних мэдрэмж. Засаг таны хөх харчуудыг яггүй л гэлцгээдэг. Бид бүгд агуу зүйлийг бүтээж чадахгүй ч агуу хайрыг бүтээж чадна. Онцгой бүтээлийг ойрынхоос.